Өршөөлөг үл нэг хүн зориулагдчих шахсан. Уг нь бол тухайн хууль нь энэ оны 8 дугаар сарын 11-нд ээлж тус чуулгаар их хурлаар батлагдсан. Яг 10 хоногийн дараачаас хууль хэрэгжээд эхэлсэн юм а. Хуулийг хэрэгжээд эхэлсэн цагаас нь шүүхэд өршөөлт хамрагдах хүмүүсийн нэрсийг гаргаад ажлыг нь эхлүүлээд байлаа. Авилга албан тушаалын хэрэг нь энэ хуулинд хамрагдахаар болсон нэгдүгээр хүний зэвүүг хүргэж өгсөн. Төрийн тэргүүн хэсэгчдэн зүйл заалтар нь хориг тавьсан гэхдээ бусад зүйл заалт нь хэрэгжээд явсан гэсэн үг. Өршөөлөх хууль 8 дугаар сарын 11-нд батлагдсан, эсвэл 10 дугаар сарын 29-нд өөр нэгэн хууль батлагдсан гэж олон нийт буруу ойлголт төрчихөд байгаа. Үнэн дээр бол нэг хуулинд хориг тавиад зүйл заалтыг нь өөрчилж байгаа хэрэг товчхондоо бол тодорхой агуулга нь бурууг нь зөв болгож зарчимдаа нийцүүлж байгаа гэсэн үг. Гэхдээ өнөөх зарчим нь яг оновчтой байдлаар хэрэгжиж эхэлсэн гэдгийг өнгөгийг харуулт тийм биш. Эрдэнэт үйлдвэрийг баярын дэлхийн газар үйл барьцаан тавьсан жаалтан гих тодгод батгүй өршөөгдөж байгаа. Мөн өнөөх мятан гих тодгод орхон хорог сүрнэр энэ өршөөлийн хууль үйлчлэхээр болж байна. Монголиан Airlines группийн захирал асан суур дөгдөх бас өршөөлийн хуульд хамрагнаа. Иймэрхүү байдлаар авилгатай тэмцэх газрынхан болон эрүүгийн цагдаагийн газрын эдийн засгийн гимт хэрэгтэй тэмцэх хэлтсийн хийсэн ажлуудын зарим нь үр дүнгүй болж байгаа хэрэг. 192 албан тушаалтны нэлээд нь өршөөлийн хуулийн зүйл заалт нь хамрагдж байгаа гэж ойлгож болно. Тэвэр авгаар сангийн хэрэг өршөөлийн хуулийн гадна үлдэнэ. Улсад онц их хэмжээний хохирол учруулсан учраас алт үеийн зөвлөлд ганц өгч торныхоо цаана үлдэж таарна. Түүний хувьд нүүрс дараад улсад онц их хэмжээний хохирол учруулсан учраас гэрээ. Ахт бүтэдийн газрын дарга Асан Батхуйг баруун салгаагүй төлөвт тарааж улсад онц их хэмжээний хохирол учруулаад зогсохгүй албан тушаалаа ашиглан баяцсан учраас тэр өршөөлийн хуульд хамрагдахгүй. Татварын ерхий газрын хэлтсийн дараа дасан ганц үг нарын хэрэгч өршөөлийн хуульд багтсангүй. Баярын гих хүн Жастин Батхуй өршөөлийн хуульд хамрагдаад төрийн ивэлийг бүтгээр болж байгаад Баттулгын хүн гэгддэг Батзая хэргийн сэжигтнэр өршөөлийн үлийн дараа датагдчих байх жишээтэй. Иймэрхүү байдлаар нэг хэсэг нь өршөөгдөж нөгөө хэсэг нь өршөөгдөхгүй болж таарлаа. Инхвирийн хувьд энэ хууль ашгаа өгөхөөсөө өнгөрсөн болохоор засгийн хувьд тааш хэрхэх вэ гэдгээ ярилцаад ирсэн гэх юм лээ. Өршөөлийн хуулийг гүн тийш өнгөхөд ийм л дүр зураг харагдана. Өдөртө харагдаж байгаа ганц дүр зураг бол ганц хүнд биш 1700 хүнд өршөөлийн хувьд хамаарахар болсныг өгүүлэх нь энд хэлэлцсэн. Сонсох мэдээг батсар хүргэлээ.